2017 оны 11 сард одоо Монгол Засгийн газрын тогтоолоор баталсан одоо халдвар түвшнээс сэргийлэх хянах үндэсний хөтөлбөрт одоо хөтөлбөрийн нэг зорилтод бэлгийн замаар дамжих халдварыг бууруулах одоо гэж тусгасан байдаг. Энэ хөтөлбөрийг одоо энэ зорилтыг биелүүлэх үүднээс Тэмбүү устгахын одоо үйл ажиллагааны төлөвлөгөөг боловсруулад 2 жилийн хугацаатай ийм 3 чиглэлээр 31 одоо үйл ажиллагааг төлөвлөж эрүүл мэндийн яамнаас ажиллаж байгаа. Энэ төлөвлөгөө бол 2 жилийн хугацаатай явагдана. Энд ямар хүмүүс хамрагдах вэ гэхээр бүх шатны эрсдэлт бүлгийн нийт хүн ам зориулсан урьдчилан сэргийлэх сургалт сурчлагын мэдээллээр одоо илрүүлэг үзлэг хийн. Хэрвээ өвчтөе илэрсэн тохиолдолд өвчтөе илэрхсдийг эмчилнэ, бэлгийн хавтагчийг эмчилж эрүүлжүүлнэ гэсэн зорилготой үйл ажиллагаа хийгдэж байгаа. За бэлгийн замаар дамжих халдвар бол одоо Тэмбүү өвчний халдвар өвчтөн халдвар авсан цагаас хойш 3-4 хоногийн дараа одоо бэлэг эрэхтэй орчмоор халдвар авсан газраа одоо яар гардаг. Тухайн яар нь өөрөө өвчин эмзэглэлгүй байдаг учраас одоо тухайн өвчтөн мэдхгүй байх боломжтой. Зарим тохиолдолд тухайн яар эмэгтэй хүнд хэрвээ одоо тэр яар гарах юм бол эмэгтэйчүүдийн эмчийн үзлэг эсвэл бэлгийн замаар дамжих халдварын эмчийн үзлэгээр онцлогдох ийм боломжтой. Яагаад тэр яар мэдэгддэг вэ гэхээр дунджаар нь 3-7 хоногийн дараа өөрөө арилдаг. Ингэсний дараагаар одоо цуснд орж цуснд онцлогддог гэсэн үг. Энэ хугацаанд хэдийгээр яар гарцсан байх үедээ нөгөө тухайн яр маань өвчин эмзэглэлгүй яар гарсан талынх нь цавны булчирхайч очдог бас өвчин эмзэглэл байдгүй учраас зарим тохиолдолд хүмүүс мэдхгүй өнгөрөх юм тохиолдол бас байх боломжтой байдаг. Ингээд тухайн яар гарсан үедээ өвчтөн бол бусдад өндөр халдвартай цусны шинжилгээр илэрхгүй байх боломжтой байдаг. Өөрөөр хэлбэл энийг цонх үе гэж нэрлэдэг Тэмбүүгийн халдварын. За ингээд тухайн яр маань өөрөө анж эдгэрсэн мэт алга болоод цуснд орж одоо тухайн хүний цус маань халдвартай үрийн шингэн өтрээний шүүл халдвартай болж байна гэсэн үг. Ингээд бас ойролцоогоо нэг сар орчмын дараанаас тухайн хүнд биеэр нь тууралт гарна. За тууралт нь бол захтнах тийм зовиоргүй бас тодорхой хугацааны дараа өөрөө арилж үгүй болдог. Дараа нь гөвдрүү болж одоо хэлбэрээ өөрчилдөг. Өөрөөр хэлбэл энэ өвчний маань 2 дугаар үе шат руу орж байна гэсэн үг байна. Ер нь бол Тэмбүүгийн халдвар нийт одоо 3 үе шатаар цаг хугацааны хувьд бол 5-аас 10, 15, 20 жил хүртэл хугацаагаар үргэлжилдэг. За тухайн хүн шинжилгээ өгөхгүй бол өөрт бол мэдэгдэхгүй хөдөлмөрөө их одоо нийгэмд хийж байгаа, бүтээж байгаа хөдөлмөр эхлэх боломжтой. Гэхдээ бусдад халдвар тараагаад яваад байх ийм халдвар байгаамаа. Тэгээд эмчлүүлэхгүй их удах юм бол мэдрэлийн эрхтэн системийг хамарсан дотор эрхтэн бусад одоо үе мөчний системийг хамарсан ийм Тэмбүүгийн халдвараар үүдэх боломжтой гэж үздэг байна. Тэмбүүгийн тохиолдлын түвшин бол сүүлийн 5 жилийн дунджийг авч удаа 10,000 хүн амдаа 18 онд 19.4% та. За он гараад эхний 5 сарын байдлаар бол 7.7 тохиолдол байна. Гэтэ ер нь бол ганцхан манай улсад ингээд Тэмбүүгийн халдвар ихсэж байгаа бол ер нь дэлхийд дээр бол халдвар нэмэгдэж байгаа. Гэтэ манай улс бол номхон талаа баруун бүсийн иргэн улс орнуудын дунд бол эрчүүтэй бэлгийн хавталтай ордог эрэгтэйчүүд буюу бэлгийн цогц залуучууд биеийн үнэлэгч эмэгтэйчүүдийн дунд Тэмбүүгийн халдвар өндөр байгаа гэсэн Тэмбүүгийн халдвар өндөр байгаа улс орны тоонд бол орж явдаг. Үүнтэй зэрэгцээд төрөлхийн Тэмбүүгийн халдвар бас нэлээд өндөр түвшинд яваад байгаа. Өнгөрсөн он гэхэд 49 тохиолдол бүртгэгдсэн бол он гарснаас хойш бидэнд Тэмбүүгийн тохиолдол төрөлхийн Тэмбүүгийн тохиолдол 30 гаруй тохиолдол бүртгэгдэж явж байгаа. Энэ юу гэлж яах вэ? Бидэнд эрүүл байх ёстой нийт хүн амыг одоо хүүхэд эрүүл төрөх бойж эрэхтэй байтал Тэмбүүгийн халдвар авснаа мэдээгүй эсвэл онцлуулаагүй цаг хугацаанд жирэмсний хяналтанд ороогүйгээс болж одоо Тэмбүүгийн халдвартай хүүхэд эхээс төрөх эсвэл хүүхэд амьгүй төрөх юм эрсдлүүд бас гарч байгаа. За төрөлхийн Тэмбүүгийн хувьд бол жирэмсний хяналтанд товлолт шинжилгээнүүд жирэмсний эхний 3 сар сүүлийн 3 сард жирэмсэн эмэгтэйчүүд Тэмбүүгийн халдвар илрүүлэгч серологийн ил судлалын шинжилгээ гэж өгдөг байгаа. Тэгэхээр зарим одоо онцлогдсон тохиолдлуудыг ингээд судалгаа хийгээд авч үзэхэд зарим тохиолдол нь бол эхний шинжилгээндээ зүгээр байжгаад хоёр дахь шинжилгээндээ өвчтөе болчих жишээ нь. Зарим тохиолдолд хяналтандаа орохгүй байх жишээ нь тийм. Тэгэхээр энэ дээр дан ганцхан хувь хүний одоо эрүүл мэндийн салбарын биш хувь хүний хариуцлага гэсэн дээр нэлээд өндөр одоо шаардлага
та байгаа юм. Өнөөдөр эрүүл хүүхэд төрүүлэх ёстой, тэ эрүүл хүүхэд төрөх ёстой. Тэр эрхэн байсаар байтал эрүүл мэндийн салбарт зарим нь очиж үзүүлдэггүй. Магадгүй тухайн хүн ил судлалын шинжилгээ өгөөгүй, бусад шинжилгээг өгснийгөө Тэмбүүгийн халдвар илрүүлэх шинжилгээ өгсөн гэж бас бодох тал байна. Тэгэхээр Тэмбүүгийн халдвар илрүүлэх шинжилгээнд зөвхөн цусны шинжилгээ өгч Тэмбүүг оншилно. За магадгүй зарим тохиолдолд нэгдүгээр үед байгаа Тэмбүүг үзлэгээр бол оншиж болно. Гэхдээ хүмүүс ойлгохдоо масокын шинжилгээ өгöd юм уу эсвэл шийсэн сүнс шинжилгээ өгчээд би бэлгийн замаар дамжих халдвар Тэмбүүгийн шинжилгээ өгсөн гэж ойлгоод байдаг. Зарим нэг нь би зөндөө цус өгч ийсэн. Гэхдээ би зүгээр байсан гэж ярьдаг. Тэр нь бол яг ил судлалын шинжилгээ биш. Магадгүй тэр хүн илгэний үйл ажиллагаа үзүүлэх ч юм уу те. Эсвэл өмчийн шинжилгээ өгчөө тэрийг өгцөн гэж бодоод авах бас юм эндүүрэл байх боломжтой. Тэгэхээр та яг Тэмбүүгийн халдвар илрүүлэх шинжилгээ буюу ил судлалын шинжилгээ өгснөөр энэ халдварыг онцлуулах боломжтой. Жирэмсэн эмэгтэй ер нь жирэмсний хяналтанд эхний болон сүүлийн 3 сард өгч байгаа шинжилгээгээр Тэмбүүгийн халдвар гарах юм бол Тэмбүүг эмчлэх боломжтой. Өөрөөр хэлбэл тэр Тэмбүүгийн нян эхийн цусаар ихсээр дамжиж хүүхдэд халдварлана гэсэн үг. Тэрийг бол зогсоох боломжтой. Тэгэхээр бидний хийж байгаа үйл ажиллагаа усын хэмжээнд тухайн өвчтөн үйлчлүүлэгч хинч бай, өрх дээрээ байна уу, дүүрэг дээрээ байна уу, очисон газараа өөртнийхөө эрсдлийг үнэлүүлээд шинжилгээ өгөөд онцлогдох юм бол үн төлбөргүй таны нууцыг чандлан хадгалаад эмчилгээнд орж байгаа. Таны очиж үйлчлүүлсэн эмч нууцыг чандлан хадгална. Таны бэлгийн хавьдагчийг үн төлбөргүй эмчилгээнд орж эрүүлжүүлж өгч зөвлөгөө өгч байгаа. Зорилттой бүлэг гэж нэрлэдэг байдаг бэлгийн цогц залуучууд эмэгтэй биеийн үлгэгчтэй ажилладаг төрөмс байгууллагуудын үйл ажиллагааны тодорхой байр суурийг эзэлдэг. Тэр төрөмс байгууллагуудын үйл ажиллагаа манай үйл ажиллагаатай холбоотой уялдаатай явагддаг. Сургууль сурчлаганд нь болоод мэргэжлийн эмч нар орж ажилладаг. Үзлэг шинжилгээг бол хурц аж ажилтнаар дамжуулж төрөмс байгууллагыг түшиглэж явдаг байгаа. За тухайн төрөмс байгууллагуудад мэргэжлийн эмч нар ажилладаг. Тэгэхээр тэдгээр хүмүүст бол шаардлагатай тохирсон зөвлөгөө, шинжилгээ, үйлчлэгээ, тусламж үйлчлэгээ бол хийгддэг байгаа. Эмчилгээний хувьд бол яг эмчилгээний явцад эмчилгээ бол хүн хэлэхэд бол их амархан сонсогдно. 7 хоногийн зайтай өндөр тунтай бензотин пенициллинийг тарьждаг. Гэхдээ тухайн хүн өөрийнхөө хавьдагчийг мөн эсвэл партнероо халдвартай гэдгийг хэлэхгүй, илрүүлэхгүй, хамтарч эмчлүүлэх бол хичнээн ч удаа хүн өөрөө эмчлүүлээд үр дүн гарахгүй. Тухайн эмчлүүлээд байна гэдэг нь 3 удаагийн өндөр тун тариагаар та халдваргүй болж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл Тэмбүү эдгэрдэг өвчин, хэдийгээр эдгэрдэгч дахин халдвар хэдэн ч удаа авч болдог өвчин. Тэгэхээр хамгийн гол нь бэлгийн хавьдагчаа, бэлгийн партнероо, дотны найзаа хамт эмчлүүлж, хамт эрүүлжиж энэ өвчин эдгэрэх, энэ өвчин салах боломжтой. Тэрнээс эмээгээд өөрөө болгоомжлоод бусдад энэ тухай хэлхээсээ болгоомжлоод бол энэ халдвараас салахт хэцүүлдэ. За Тэмбүүгийн эмчилгээ хийсний дараа тухайн хүний шинжилгээнд Тэмбүүгийн нянгийн эсрэг бие үүсдэг. Өөрөөр хэлбэл энэ хүн Тэмбүүгийн халдвараар өвдөж байсан гэсэн таньц үлддэг байна. Энэ тодорхой бас 100% бүгдээрэнд нь бол үлдэхгүй, 10-15% хүмүүст бол үлддэг. Магадгүй дахин халдвар аваад хавьдагчаар 100% эмчлүүлэх тохиолдолд тэр хүн дахин халдвар аваад яваад байх үгүйг бол яг мэргэжлийн эмчтэр бол хянагддаг байна. За гадаадд явж байгаа шинжилгээнд дээр бол яг тэр нарийн шинжилгээ хийгдээд Тэмбүүгийн халдвараас болж явахгүй байна гэж бол олон нийтийн дунд яриа байдаг. Энэ нь бол тухайн хүн Тэмбүүгийн халдвар өвдөж байсан гэсэн тухайн нянгийн уургийн таньц болохоос энэ хүнийг халдвартай гэсэн үг бол биш юм. Тэмбүүдгийн халдвартай, бусдад халдвартай гэсэн үг бас биш л дээ. За тэгэхээр эцэст нь хэлэхэд нийт хүмүүст хүн болгон өөрийгөө өгч байгааг бол нэг удаа ч ус өгөө те 21 аймаг 9 дүүрэг за хувийн хвшлийн эмнэлгүүд төрийн нарийн мэргэжлийн эмнэлгүүдэд бол Тэмбүүгийн халдвар илрүүлэх шинжилгээг бол үн төлбөргүй хийж байгаа. Ер нь бол хүн болгон өөрийгөө нэг өгөөж шалгаад үзээрэй. Шинжилгээнд хэрвээ өөрчлөлттэй болоод тухайн мэргэжлийн эмчээс зөвлөгөө аваараа. Тэмбүүгийн халдварыг Тэмбүүг устгах үйл ажиллагаанд хүн борлуулгын оролцоо магадгүй ээж аавд үүрэг хариуцлага гэж чухал байна те. Өнөөдөр хүн болгон энийг үр хөвгттэйгээ нээлттэй ярьдаг. Энэ бэлгийн замаар дамжих халдварыг бэлгэвч тохиолын бэлгийн хавьталд оруулах, бэлгэвч хэрэглэх, эсвэл твчих үнэнч байх, бэлгэвч хэрэглэх те. Хар тамхи мансуур цуцаас ангид байх талаар
бага наснаас нь эхэлж ярьдаг, сургуульд хичээлд нь ордог, оюутнууд энд бас тодорхой мэдээлэл авдаг, найз нөхдөд өрөөнд өвдсөн тохиолдолд яг мэрэгжлийн эмчид очиж зөвлөгөө авдаг байвал илүү энэ маань одоо бас тодорхой хэмжээгээр хумигдах боломжтой халдвар. Энэ халдварыг авах авахгүй таны зөвхөн өөрийн чинь гарт байгаа. Мэддэг юм бас хүн айдаггүй, одоо мэдлэгээ одоо вакцин болгож хэрэглээсэй гэдгийг хэлмээр байна.